Эрхэм дөхтөө, зэвсэг төвчний ерхий хамгаалагч 2024 оныг ахлагчийн жил болгож, ахлагчийн бүрэлдэхүүнийг хөгжүүлэх, нийгмийн хамгааллын орчныг сайжруулахад чиглэсэн олон тал арга хэмжээг зохион байгуулж ажиллах чиглэлийг холбогдох хүмүүст төгсөө. Монгол хүний химор үй үйд дэдгэрнээ. Одоо яаж вэ? За бие суллаарай. Үсэр 210 тал. Өнөөдөр хуваарийн дагуу танаар усанд орох юм байна. Өдөр цайгаа уучаад цайгаа уусаага дараа усанд орно шүү. Усанд орсоогоо дараа өдөөс хойш гадаа цалилгаанд гар. Намайг Алтан гац отхон баяр гэдэг. Би шүүхэн шидрэг гүйцэд ерхээ газрын хорхоо сүр төрлө ял хэлүүлэх албаны албарлын арга хэмжээ хяналтын хэлцээ хамгаалтын ажилтан. Шүүхэн шидрэг гүйцэтгэх байгууллагын аль багч нь тэгцэн эрүүлэн үндэсний төвд харуул хамгаалтын үүрэг гүйцэтгэгч ажилладаг. Миний хувьд тус байгуулах 4 жил гарan харуул хамгаалтын үүрэг гүйцэтгэсэн байна. Сэтгэгцэн эмгтэй хүмүүс нь гинтийн тааварлашгүй үйлдэл их гарагдаг тул харуул хамгаалтын чиглэлээр ажилладаг бидний хувьд сонор сэрэмж алхамны бэлэн байдлыг өндөржүүлэн ажилладаг. Эрүүгийн хуулийн тусгай ангийн 11-р бүлэг хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмтэрэг 10 дугаар бүлэг хүний амьд явах эрхийн эсрэг гэмтэрэг 17 дугаар бүлэг өмчлөх эрхийн эсрэг гэмтэрэг үлдэн шүүхээс эмнэлгийн чанартай албадлагын арга хэмжээ авагдсан 42 эмчлүүлэгч эмчлүүлж байна. Үүнээс хууль ёсны төлөөлөгч ар гэрээс нь хүлээн авахаас татгалцсан 10 эмчлүүлэгч байна. Би сүүлийн 12 жил сэтгцлэрийн эрдэмтний үнсийн төвд ажиллаж байгаа. За бид ажиллаа хийхэд харуул хамгаалтын ажилтны тусдын маш их байдаг. Тэдэнгүүгээр ер нь ажиллахад ер нь хэцүү дээ. Ажиллахад ер нь бараг боломжгүй. Би шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагт одоо 1 жил гарангийн хугацаанд ажиллаж байна. Тус хугацаанд миний мэдхгүй чадахгүй зүйлс гарах юм бол Утган Баярхаас асуу заавар зөвлөгөө авч ажилладаг. Утган Баяр ахтайгаа цуг үүрэг гүйцэтгэхэд цаанаасаа л нэг түшигтэй тулгууртай санагддаг. Би нөхрийнхөө тууштай байдал, хичээнгүй зан, хөдөлмөрч зан чадварт нь татагдсан. Утган Баяртай сүүлийн 4 жил цуг ажиллаж байгаа. Утган Баяр бол цэргийн үн юм байдгийн болоо да гэж хэлмээр төвтэр хатуужил тэр хүнээс харагддаг. Ерхэм төслөгч жижигүүрийн авт танилцуулъя. Хорхоо сүр төрлийн ял хэлтгэлэх албаны албалгын арга хэмжээ хяналтын хэлтсээ хамгаалтын ажилтан дэд тагч аа утган баяр би удирдлагаас амар болон бичгээр үүрэг чиглэл авч шүүх сэтгэц имсүүлэх клиникт 24 цагийн харуул хамгаалт үүрэг гүйцэтгэв. Үүрэг гүйцэтгэх хугацаанд гарсан төслүүд 51 хэлтгэлээ. Ерхэм төслөгч жижигүүрийн авт танилцуу дууслаа. Топхи спорт гэдэг бол зам төлөв, хичээл зүтгэлтэй ер нь их хүнийг дайчилсан спорт. 12-13 жил хичээлсэн байна. Анхны алтан медаль аваад асар их баярлсан. Цүр насны олон улсын хошоо хүрэл медаль жил дараалж авсан 15-16 онуудад. Тэгээд спортын мастерын болцол хангасан. Шүүхэн шидрэг гүйцэтгэх байгууллагад ажилладаг гэхээр л найзуу танилуд буруу ойлголттой байгаад дим шүү үүтэй. Ер нь бол канон дээр гардаг шиг тийм алб биш. Харин ч эсэргээр соён гэгэрүүлэх, зүрх, тарих, оюун бодолтой илүү тулж харьцдаг ажил гэж боддгийг. Шүүхэн шийдвэр биелүүлэх байгууллагын алба хаагч нийгмийн аюулгүй байдлын галыг манж байдаг. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын алба хаагчдыг харахаар нэг цаанаал нэг дотно. Би дөрөнгө тусцаа өмсөн нөхрөө харахаар цог залбатай, хиймартай, гоё залуу харагддаг. Би энэ албанд
хоёргүй сэтгэлээр зүтгэж яваа гац гэж боддог. Би шүүгэн шийдвэр гүйцэтгэх байгууллагт ажиллагаараа бахархдаг. Нийгмийг хамгаалж байдаг, нийгмийг соён гэгэрүүлж байдаг энэ цагийн чимээгүй бааtruуд юм аа. Цэргийн ахлах цолтой шагнуулж байгаа. Цэрэг хүний хувьд бол цол нэмнэ гэдэг их баярламаар бахархуустай зүйл байдаг. Дисэн яадын хүлээдэг. Одоо шүүгэн шийдвэр гүйс ерхий газар орж цолоо амна. Шүүгэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар. Хорхон суур төрлийн ял эдлүүлэх албаны даргын тушаал. Хангац ёо том баяр цэргийн цол болох тухай. Үндэснийх баяр наадам ард түмсүүдийн 103 жилийн баярыг тохиолдуулан эрхэлсэн ажилдаа итгэвчлэл үр бүтээл гарган ажиллаж байгаа хорхон суур төрлийн ял эдлүүлэх албаны алга хадлагын арга хэмжээ хяналтын элтсийн хамгаалтын ажилтан дэд ахлагч Алтангац ёо том баяр цэргийн ахлагч цол олох сугаа. Цол олгогдсон алба багштад баяр хүргэж ажлын амжилт төссөгөө дараа хурандаар орж тогоо. Монгол улсын төлөө зүтгэе. Монгол улсын иргэн бие шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагад алба хаагдсан хуулийг дээдлэн биелүүлж хүний эрх эрхчлөлөө хүндэтгэн төрийн өмнө хуулиар хүлээсэн үүргээ үнэнчээр биелүүлж амь биеэ үл хайрлан ажиллахаа батлан тангараа. Чамаараа хайрлуулж, чамаагаа хайрлах хувь зарай төрсөн би айгүй азтай хүсгүй. Охин бит хоёрын хаан бахархлан Монгол төрийнхөө цаг залбаа болсон чандаа маш их хайртай шүү. Ариун журма гэдэнэ. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын хорхос үр төрлийн ял эдлүүлэх албан сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвтэй хамтран эмнэлгийн чанартай алба дахлын арга хэмжээ авагдсан эмчлүүлэгчдийг нэгэмшүүлэх зорилгоор эмийн бус эмчилгээ буюу хөгжим, бүжиг, дуу, ойдол, гоо сайхан, баримл, биеийн тамир, зураг, давсан урлал, гар урлал, наамал гих мэт 11 төрлийн реабилитас буюу сэтгцийг сэргээн засах эмчилгээг явуулдаг. Мөн алба хаагчдын хууль эрх зүйн мэдлэг, ур чадварыг нэмэгдүүлэх, мэрэгшүүлэн дадлагжуулах, хүний эрхийг хангах, номхотгох, аргын талаар сургалт, нөлөөллийн ажлыг тогтмол зохион байгуулан ажилладаг байна. Тэмүүлсэн, бахархал дүүрэн албаа.